хөлийн ханы цэргүүд шүн дөлөө хөсөлт товтлон анаахны хэдэн хүний өв чинь дүрээр ирсэн чөтгөр ажил шиг алтрах болоо алтан сутраа эс болвоос эцэнт гүрний сүлд өнөж хаан сэнтий зүрсэн энэ үд энэ улсад их толгой хэрэгтэй бүү гахцгүй хэн хатан зэрэгтэй суу ухаантан байж чадна уу тэр хүнийг дээд тэнгэр ивэнд итгэж явдаг гэдгийг мэдтгэв ангаад өнж бай ангаад өнж үрээс үлдсэгтний уламжлагдсан ирсэн Эцсийн ариун шүтэнд аимшиггүйгээр хөрсөн чамай.